Эрхэм үзэгч та бүхний энэ өглөөний амраа амгалан айлтгий. Өглөө бүхэн үзэгч тантай маш олон зочдыг уулзуулсаар ирсэн кофе уу цай уу ярилцлагын нэвтрүүлэг энэ удаагийнхаа ээлжид шин дугаарыг үзэгч танд хүргэхэд бэлэн болж студидтэй зочныхоо хамир хүндэт зочноо урьсан байна. Энэ удаа бидний урилгаар Top Genus боловсролын төвийн захирал Майд Цэцэг хүрэлцээрсэн байна. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Урилга хүлээж авсанд баярлалаа. За нэвтрүүлгийн уламжлал ясаар таныг бас таны хүсэлтийн дагуу кофегоор дайлие. Тэгэхээр Top Genus боловсролын төв манай одоо нэвтрүүлэгтэй хамтарч ажилласнаар бас нэлээдгүй хугацааг өнгөрөөлөө үзэгчдэд боловсролын төвийнхэн талаар дэлгэрэнгүй мэдээллийг өгч за нэгээс 12 дугаар ангийн ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын хичээлийн хоцрогдлыг арилгах за мөн бусад хичээл 7 төрлийн хичээлээр гүнзгийрүүлэн сургах мөн эсэлтийн ерөнхий шалгалтанд одоо бэлтгэх гээд сургалтуудыг явуулж байгаа үйл явцынхаа талаар ярилцаж байгаа. Тэгэхэд энэ удаад ямар сонир сайхантай хүрэлцэн ирэв гэсэн асуулт байлаа яриагаа эхлэе. За одоо нөгөө хаврын шалгалтууд болох гэж байна. За тэгээд мөн одоо хүүхдүүдийн маань амьдралын хамгийн чухал одоо мөчтэй эсэлтийн ерхий шалгалт болох гэж байна. За тэгэхээр яг хүүхдүүд маань одоо л яг ингээл ямар мэрэгжил санах уу те ямар хичээлээрээ сурах уу одоо ямар хичээлээр одоо сонгож шалгалтаа хүү гэл нэлээх ингээ бүчгэндэг үйл те. Тэгэхээр бид нар бас энэ үед нь зориулаад хөтөлбөрүүдэд бас арай жоохон бас хугацаанд нь тохируулаад хөтөлбөрүүдэд ингээд сорчлоод шинэ хөтөлбөрүүд нь тэр гаргаж байгаа. За дээрэс нь төлбөрийн хөнгөлтүүдийг бас өгч байгаа. Энэ бол маш таатай мэдээ байна. Ягаад тэгэхээр яг л сая таны хэлдгээр за яг хавар болол нөх хичээлийн сүүлийн улирал эхлэх үедээ зэрэгцээд ээж аваудын яах вэ хүү гэсэн бас нэг сонголтуудын өмнө тулгардаг хүүхдтэйгээ ярилцдаг чухал мөчүүд тохиодгоо. Тэгээд үнэхээр энэ хичээлийн улиралд хоцрогдол бий болсон бол хүүхдийн одоо хоцрогдлыг нэн яралтай гаргах за мөн сайн багштай бас нэг багш шавын барилдлага бариулчих тий сайн боловсролын төвийг сонгож суралцах сонголтуудын өмнө тулгардаг л да. Тэгээд хамгийн гол нь сургалтын төлбөр дээр жоохон байрцаалдаг ч юм уу, жоохон асуудал бэрхшээлүүд тулгардаг мэдээж. Тэгэхээр яг энэ хэрэгцээ шаардлага үүсэж байгаа үед нь хөнгөлтүүдийг үзүүлнэ гэдэг бол таатай мэдээ байх болоо манай үзэгчдэд гэж бодож байна. Тэгэлгүй яг хөө тэгээд манайх одоо ер нь яг хөө нөгөө манай сургалтын төв чинь бас олон жил мэдээлэлээ ингээ танахаар хүргээд явж байна тийм. Тэгээд бас нөгөө орон нутгаас ч гэдэг юм уу ер нь их бас олон жил үтсэн хүмүүс одоо эцэг эхчүүд эмээ өвгөнөр маш их байдаг. Тийм. Тэгээд над руу бас холбогддог л да. За юу яалаа? Олон жил бас сонслоо. Тийм ер нь бас их холоос зэрч очноо ч гэдэг юм уу тийм. Тэгээд одоо л ингээл хүүхдээ сурах гэж байгаамаа. Гэт ингээр за тэгээд ер нь бас яг энэ санхүүгийн асуудлууд ихс их ярддаг. Нилээх ярддаг. За хөвчлэн эмээ өвнөр маань бас бүр нөлөөс гаралтай зарим дээр нь шүү дээ. Хитцүү заримдаа сонсоход за ингээд одоо тий тэтгүрийнхаа хэдэн дүүрийг авах гэж байгаамаа, цуглуулж байгаамаа, одоо ингээд сурах гэж байгаамаа, хизээ явах вэ хөөч гэдэг юм уу тий. Ер нь ингээд ер нь амьдралаа бас ярина. Тэгэхээр ер нь сая бид нар бас тэгж шийдсэн. Аль олох нөгөө нэг хүүхдүүдтэй санхүүгийн хүндрэл учруулахгүй байх нь одоо зүйтэй юм байна гэд тэгээ энэ жилийн үед бас нэлээ хөнгөлтийг өгж байгаа. Тэгээд 2 сар сурхад нэг хичээл маань 450 мянган төгрөг болж байгаа. 2 сарын хугацаанд уу? Тийм. 2 сарын эсэлт төрхийн шалгалтын нэг хичээлийн төлбөр 450 мянган төгрөг болж байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо тэгээд нөгөө 2 сар дотроос манайх чинь бараг 7 жил тийм 7 жил яг 2 сарын ийшээ хөтөлбөртэй явсан. Тэгээд сүүлд яг нэмээд ковидын үеийн хоцрогдлоос учраас бид нэр ингээд хугацаагаа нэмсэн байсан. Одоо болохоор нөгөө угаасаа эсэлтийн ерхий шалгалт болоход бага хугацаа үлдсэж байгаа. Ер нь 2 сар дүнгиж гарангийн хугацаа үлдсэж байгаа. 7 сарын 4-өөс эхлүүлээд эсэлтийн ерхий шалгалт болно. За тэгээ мөн адил босоод одоо зөвхөн иш гэлтгүй босоод хичээл одоо хүүхдүүд маань тий босоод ангийн хүүхдүүд маань бас шалгаа шүлгэн ингээд 5 сар гаргаал ер нь нөлөөх болчихно. Тэгэхээр
бид нараас хөтөлбөрөө нэлээ одоо өөрчилсөн гэсэн үг. Тийм. Хамгийн гол чухал чухал хэсгээ аваад одоо өмнө нь бэлтжижсэн Asia хөтөлбөрийг энэ төр гаргаад ингээд бэлтэж эхэлж байгаа. Одоо яг бүжгэнж байна уу? Тийм, ер нь бол тийм бүжгэнж байгаа. Бүжгэнж байгаа. Өмнөх одоо өрд өмнө яг энэ хөнгөлөлтүүдийг үзүүлж байсан уу? Зөвхөн энэ жил шинээр одоо сургалтын төлбөрийн тухайд хөнгөлөлтийг үзүүлээд сургалтын хугацааг ч гэсэн өөрчлөлт оруулв. Манайх чинь 3 сарын 758 төгрөг байдаг. Тэгээд яг 2 сарын 450 болгоод ер нь яг нөгөө өмнө ковидын өмнө байсан төлбөрөөрөө ерөөхдөө буцаага болгосон байгаа. Тийм. Маш давуу талууд энэ. Яг миний тухайд тантай нэвтрүүлэг өмнө хөтлөөд нэвтрүүлгийн дараа надтай хүмүүс холбогдчихсэн л та. Топ Чэнэ сургалтын төвийн талаар мэдээллийг өгөөч. Тэгээ бид яг танай одоо төвтэй боловсролын төвтэй холбогдох дугаарыг бас өгчээсэн. Холбож яа тэгэхээр одоо яг хүүхдүүдээ хаан сургах вэ? Аль сургалтын төвд сургуул сайн юм бол гэсэн. Тэгээ намайг хөтлөж байгаа учраас мэдээлэл сайтай байгаа болов уу гэж хандчих шиг байна. Тэгээд танай төв рүү одоо холбож туслаж байсан. За өмнөх нэвтрүүлэгтээ бас вебсайтын тухай мэдээлэл өгч байсан. Хөрдөө орон нутгийн одоо ээж аавууд маш их асуудаг, хүсэлт тавьдаг тий. Хүүхдүүдээ бас сурах юмсан. Төдийлөн Улаанбаатар хотод 2 сарын хугацаанд бас энд сургуулиасаа одоо ирээд сурна гэдэг бол бас хэцүү. Тийм учраас вебсайтаа бас идэвхтэй ажиллуулж байгаа. Тэрүүгээр бас яг энэ сургалтын үйл явцаа явуулж байгаа гэж хэлсэн. Хэр их хүүхдүүд талбагдчихээн. Аа тийм тийм. Одоо бас нөгөө яг энэ чинь бас нэлээх хүндрэлтэй асуудал шүү дээ. Орон зай асуудал тийм ээ. Аа тэгэхээр яг вебсайт маань одоо ажиллагаанд орчихсон. Аа за тэгээд ер нь бол нэлээх холбогдож байгаа. Хүүхдүүд маань харьцангуй бас онлайнаар хичээл сургалтыг аваа сурсан байх шиг байна гэж дүгнсэн. Тийм. Тэгээд 4 жилийн өмнө ингээд анх гаргаж байхад ямар байсан одоос ер нь лээ өөр басан байна. Тийм. Маш олон боловсролын төвүүдээс одоо хүмүүс асуудалтай сонголт хийхтэй тий. Танах юугаараа давуу тал тавиач гэдэг юм уу тий. Танад сурсанараа ямар одоо онцлогууд ч гэдэг юм уу бусад сургалтын төвөөс юу илүүг одоо бид нар сурах боломжтой байж гэдэг юм уу миний ажигласнаар бас хүний одоо хүний хөгжил талаас нь маш их анхаард юм байна. За анги дүүргэлтийн тухайд маш олон хүүхдтэй хичээлдэггүй байнаа ч гэдэг юм уу багш ажилчдын хувьд нэлээд туршлагатай санагдсан. Тэгэхээр илүү дэлгэрүүлж бас ярьж өгөөч. Магадгүй өнөөдөр анх удаа сонсож байгаа ч хүмүүс байгаа. За тэгэхээр манай боловсролын төв болвол одоо үүсгэн байгуулагдаад 11 жил болж байна. За 20 мянган нэлээд авсан хүүхдүүдийг бас сургууж төгсгсөн байна. За тэгээд хамгийн чухал одоо онцлог давуу тал маань юу вэ гэхэлэр манайх яг өөрсдийн гаргасан боловсруулсан одоо онцгой бас хөтөлбөртэй байдаг байгаа. За тэгээд 2 сарын хугацаанд жишээ нь хоцрогдлоо хүүхдүүд байвал хоцрогдлол ерөөсөө бүрэн арилдаг л да. Тийм. За тэгээд гүнзгийр нь за тэгээ эсэлт өрхөө шалгалтын хөтөлбөрийн хувьд бол эсэлт өрхөө шалгалтанд одоо маш өндөр түвшинд бүрэн одоо бэлтэж төгсөж байгаа ийм хөтөлбөр байгаа. За 2 сарын 80 цаг байдаг. За тэгээд 7 хоногийн 3 өдөр орно. Хичээлийн бус цагаар сууж олно. За хүүхдүүд маань одоо өглөө ордог шүү дээ тийм ээ. Өдөр тардаг. Тэгэхээр манай сургалтын хувьд бол 3 цагаас 5-ын хооронд тийм нэг хичээлдээ суугаад 5-аас 7-ийн хооронд ч гэдэг юм уу ингээи 2 хичээл, 3 хичээл, за дээдлэн 4 хичээл ингээ бас зэрэг сурч болно. Тийм. Нэг суралцахтаа тийм. Тийм. Тэгэхээр ихэвчлэн одоо ахлах ангийнхан бол өглөө хичээлтэй байдаг учраас үдээс хойш суралцна. Багангийн хүүхдүүд бол үдээс хойш хичээлтэй байдаг учраас өглөө одоо үдийн өмнө суралцах боломжууд бий юм. Тийм. Баг ангийн хүүхдүүдийн хувьд ер нь хөвчлэн өдөр ордог учраас өглөө манах 9-өөс 11, 11-ээс 1 гэсэн цагууд ер нь бол гардаг. Тийм. Амралтын өдөр асууж олно. Маш олон ээж аавуудын бас сэтгэл эмзэглүүлдэг хэрнээ яриад л өнгөрчдөг бас асуудлуудын нэг бол я харахгүй хүүхдийнхээ хоцрогдлыг арилгахчих юмсан. Бүх хичээлээ бас бүр тэр чиглэлээр явахгүй ч гэсэн бас ойлгодог тийм ээ хичээлээсээ хоцрохгүй бусад хүүхдүүдтэй нөгөө ингээд ижил хэмжээнд төвшин суралцаасаа гэж хүсдэлтэй. Гэсэн ч бас бүх одоо яг энэ 7 төрлийн хичээлэр ч юм уу сургаад яваад ах төдийлөн боломж олдохгүй байгаа үед хөнгөлөлт үзүүлж байгаа. Миний хувьд бас
баяртай байна. Яг тэгэхээр бас яг өсвөр насны ахлахангийн хүүхэдтэй бас суралцуулж хамсаа гэсэн бодлыг бас тээж яддаг. Тэгээд магадгүй яг ерөнхий боловсролын сургуульд 40-50 хүүхэдтэй нэг анги танхимд те альч хичээлээр хоцрогдлохгүй байж байгаа хүүхэд бол бас ховорхон болчиход байна шүү дээ. Тэгэхээр нөгөө альч хүүхэд хоцрогдол арилдгаа гэсэн одоо үгийг сонсгол таатай. Харин тийм ер нь нөгөө нэг хоцрогдол гэдэг зүйл нөгөө хүүхдүүд айгүй удаан арилах байх ч гэдэг юм уу. Ер нь энэ хичээл ерөөсө угаасаа л маш хэцүү юм байна би ойлгохгүй байх ч гэдэг юм уу. Энэ жоохон ташаа ойлголттай байдаг. Ерөөсө маш ташаа ойлголттай байдаг. Тэгээд нөгөө ягаад ч юм маш олон жил нөгөө өөрийгөө их муу гэд бас буруу ойлгосон байдаг. Угаасаа би ойлгоогүй их муу юм байна. Би ерөөсөө юм ойлгохгүй юм ч гэдэг юм. Энэ ерөөсөө бүр бараг 100% буруу ойлголт гэж хэлнэ. Тийм. Яагаад тэгэхээр тийм хөвгт ер нь бараг байхгүй л юм л та. Үнэхэрийн мэдээч хэрэг эрүүл мэндийн асуудалтай хөвгтүүд бас таарлддаг гэж хэлэхгүй. Тэгтээ энэ бол маш хаврхан тохиолдол шүү дээ. Одоо ерөөсөө угийн төрөлхийн одоо тийм ойлгох чадваргүй хөвгөх юм бол бүр маш хаврхан байхгүй юу? Нормал одоо хэрвээ та тийм айхтар тийм хүчтэй биш л бол ерөөсөө ойлгохгүй байна гэсэн тохиол бар ер нь байхгүй. Энэ ерөөсөө их буруу ойлгосон байна гэж хэлмээр байна. Тэгээд манай дээр сурж байгаа за ингээл 20,000 гаруй хүүхэд сурж төгслөө. Энэ хүүхдүүдээс харж байгаа, мэдэрсэн, харсан тий одоо туршлага гэх юм бол ерөөсөө богинохон баг хугацаа байсан ч гэсэн ерөөсөө хүний тарих гэдэг бол маш өндөр хүлээж авах чадртай юм байна. Дээрэс нь хүүхэд гэдэг чинь ерөөсөө маш хурдан сурах чадртай юм байна гэдгийг бол ерөөсөө батлсан гэж хэлж байна тий. Тэгээд ерөөсөө маш хүндэр амжилт үзүүлж байгаа. Тий. Бүр маш муу хүүхэд байсан ч гэсэн бүр санхүү эдийн засаг руу орж гэн. За огт ерөөсөө хийм физик үзээгүй байжгаад шууд тий 2 сар сураа шууд одоо өндөр оноогоор тий хүсэн сургууль руугаа ангаах шүтээс мойс гэд хүсэн сургууль руугаа орж байгаа. За тэр байтугай 2 сар сураад одоо Орсын 100% тэтгэлгээ хүртэл авааж байгаа. Тийм 100% тэтгэлэг гэсэн үг. Тэгэхээр ерөөсөө энэ дээр бол огт санаа зовх зүйл байхгүй. Багш нар бол бид нар яг тэр нэг хоцрогдол арилгах бүхий л нөхцлөөр бол хангацсан байж байгаа. Дараа нэг жил болж байгаа учраас тэгэхээр багш яаж тулж ажиллах хэвээр байдгийг тий гэд ингээд нөгөө гарчсан тийм багш нар байна. Ямар ч төрлийн хүүхдүүдтэй одоо ажиллаа сурцсан одоо нөгөө баруун салхаагүй гэдэг шиг ингээд эзэмшсэн чадвар гэдэг шиг юм болсон. Тийм багш нар байгаа. Тэгэхээр ерөөсөө тэн дээр санаа зовтгоо. Дээрэс нь хүүхдүүд маань ингээд одоо дэдгэл та би ингээд маш хацрагдталтай олон хүүхдүүдийн дунд орхолоор ингээд ичээд байна. Ганцаарчлж ингээд сурмаар байна ч гэдэм үү. Ингээд хэдэг. Энэ бол ер нь бас тийм ч зөв одоо арга бол арга зам биш. Хүн ер нь нөгөө нэг нийгмийн амт учраас тий бас олуулаа байж нэг тент чинь нэг хүүхдүүдийн хараа суралцсан тий дээрэс нь нэг нэгнээсээ суралцсан. За тэгээд бас өрсөлдөн ч гэдэг юм уу тий. Яг уу ичих юмнууд байдаг бах. Гэхдээ харьцангуй сургалтын төв учраас тийм одоо мэдрэмж нь бүр нэлээд бага. Одоо бараг төрдгөө гэж хэлж байна. Яа тэгэхээр бүгд л адилхан юм сурах гад ирж байгаа хүүхэд өчи муу юм биш тэгээ нэгийгээ дооглоно гэдэг ойлголт юу байхгүй шүү дээ. Тийм. Зорилго нь адилхан. Тэгээд юу гэдгийг зүг зүгээр явж байгаад бүгд энгийн цоглуулсан биш. Яг нөгөө сурын мэдээ гэд зориод ирж байгаа хүүхдүүд учраас арцсангүй нөгөө нэг тэгж тэнд нөгөө санаа зовхич их зүйл өрн байхгүй гэж хэлмээр байна. За тэгээд ганцаарчл заахгүй л би ойлгохгүй байхаа гэдэг бас хүүхдүүд ээж магадгүй бас ерөөсөө нэг тийм бас биш. Манай нэг ангид нэг 15 орчим хүүхэд сууж байгаа. Тэгтээ багш ол ерөөсөө 15 хүүхдүүд бол 100% тулж ажиллах боломжтой. Тийм. Энэ бол ерөөсөө санаа зовлтгүй бас багш ол ерөөсөө маш сайн бүрэн ойлгомжтой заана. 100% тулж ажиллана.
За тэгээд бас төшин төшөнгөөрөө англиад өөр өөр англи руу оруулсан ч болно. За мөн одоо хэрвээ ойлгохгүй байвал за тэр тусмаа яг математикийн хичээл энтер тэр баг зэрэг хүнд хичээл гэдэг учраас олон бодлого бодож ийж ойлгом ойлгоно гэдэг хүүхдүүд бол байна л да. Тэгээ тийм хүүхдүүд их юм бол ерөөсөө цаг нь дусчлаа гэлтгүү багш нар маань дандаа авж үлддэг. Тийм. Ойлгохгүй байгаа хүүхдүүдээ бүр бараг л хүчээр авч үлдэнэ. Аа зарим тэгээд өөрөө үлдхийг хүсэж байгаа хүүхдүүд ч үлдчихэдэг. Тэгээд ер нь бол математикийн хичээл дээр бид нар одоо 80 цаг дуусчлаа чи 80хан цаг суух хэрэгтэй гэдээ ингээд бас яадаггүй хязгаарлалтгүй. Аа багш нар бол дандаа одоо нэмэлтээр бараг орой алган бараг 1 цаг 2 цаг ингээд сунж зааж явдаг. Тэгэхээр бол ерөөсөө тэнд дээр санаа зовлтгүй байгаа. Аа нөхөж авч амжихгүй бол багштайгаа багшаа гэдэг ингээд хантахад ерөөсөө манай агш нар бол маш их нээлттэй. Маш тийм одоо найзархаг их гоё тийм багш нар аа. Ээж аваадын хувьд хүүхдүүдээ сургалтанд бүртгүүлэхээр хөтлөөд ороод ирдэг байх. Тэгээл уцаар холбогддог байх. Ямар бэрхшээлүүдийг ярих уу? Хүүхдүүдэд маань ямар асуудал байна гэж ярих уу? Хүүхд төр нь яагаад хаана хоцрогдчихдээ юм болоо мэдээж одоо энэ 11 жилийн хугацаанд одоо маш олон туршлагатай 20 мянга гаруй хүүхдийг сургачихсан учраас та бүхэнд бол одоо ингэж нэг судалгаа бол байгаа шүү дээ тий. Аа байлгүй яах вэ? Одоо эцэг эхчүүд орж ирэхээр л бүгд л асуудал ярьж байгаа тий. Одоо яана энэ одоо яах вэ? Манай өх сурах болоо, өнгөх болоо, тэх болоо эрүүл мэндийн юм асуудалтай байсан юм аа ч гэдэг юм уу эсвэл одоо ингэ сургуулаа солиод ингэсэн юм аа тий. Ингэснээс л болчлаа ч гэдэг юм уу те ингээд эсвэл би одоо ингээ хит ажил гэж явсаар байгаа хүүхдээ бас анхаараагүй одоо их олон жил болоо одоо л анхаарах ч байна ч гэдэг юм ингээд яанц бүрийн төрөл бүрийн шилтгаантай байгаа. А тэгээд хамгийн чухал одоо зүйл бол ерөөсө хүүхэд яагаад хоцрогдоод байна вэ гэхээр нөгөө за нэг ангид нөгөө маш одоо 30-40 хүүхэд сууж байна гэдэг бол хамгийн том одоо асуудал болчиход байгаа гэдэг бас өмнөөс ярьжсэн. Энэ бол нүрсэн номер 1 шалтгаан тий. Дээрэс нь багш нар маань одоо юу гэдгийг яг нөгөө нэг онцгойлон бас яг хүүхдийг тусгайлан онцгойлон яг хүсэл сонирхолд нь нийцсэн байдлаар яг тэр хүүхдийн онцлог юу вэ гэдгийг харж тохируулсан байдлаар тэр 30-40 хүүхдэд зааж чадахгүй л юм л та. Одоо заах боломж нь угаасаа байхгүй л хэцүү л дээ. Олон хүүхдтэй. Тийм, одоо тэр чинь яаж ч утсан логикоор бодсон боломжгүй байхгүй юу? 40 минутанд 40 хүүхдтэйэр очоод ингээд нэг бүрчлэн бүрэн ойлгомжтой заах гэдэг бол 40 минутанд боломжгүй боломжгүй. Тэгэхээр яах вэ зүгээр хамгийн том асуудал бол ерөөсөө багшийн одоо хөрөлцөөгөө байдал байна. Нэг ангид олон хүүхд сууж байна. За тэгээд дээрэс нь манай нөгөө хөтөлбөр маань одоо юу гэдгийг хитргийн ихтэй шахууч гэдэг юм байдаг байх гэж боддог. Яг уу бусад улсууд улс орнуудын хөтөлбөртэй харьцуулахад зарим улсаас нь бодох юм эсвэл зарим улсаас нь бодох юм бол илүү чанга ингээл янз бүр байдаг л да. Гэхдээ энийг ер нь маш юм тохиромжтой байх талаас нь бас харгалзаж үзэх хэрэгтэй болоо гэж боддог. За тэгтээ яг уу манай одоо төвийн хувьд бид нар нөгөө өөрсдийн гэсэн хөтөлбөр гаргасан гэдэг чинь шүү дээ. А энүүгээр ингээд бодхолэр бид нар чинь шууд ингээд багцлаад үтсчдэг. Одоо жишээ нь 7-оос 12 дугаар ангийн бүх хичээлийг 20 сарын дотор үзээд дуусгачдаг л да. Үтсчдэг. Тэгэхээр одоо юу гэдгийг тийм боломж бол байгаа. Тийм. А бас нэг юм анзаарсан зүйл нь юу вэ гэхээр хөтөлбөрийг яг нэг ингэж системчлүүлж хүүхдүүдэд ойлгуулах гэхээсээ илүүтэй нэг деталь бүрээр нь хит салгаж заахлаар хүүхд нөгөө бог цогцоор нь ойлгож чадахгүй болчиход байна. Өнхөө мартаад байна гэсэн үг. Өнхөө мартахаас гадна цогцоор нь ойлгож чадахгүй. Одоо жишээ нь манай дээр нөгөө сурж байгаа одоо ангаахт ороод ангаахаа төсөөд тэгээд Япон доктор хамгаалаад одоо Америк руу резидент эмчээр сурж байгаа ажиллаж байгаа нэг охин байгаа хгүй ууган цэцэг гээд тэр охин маань жишээ нь ингээд холбогдоод ярьж байхдаа за одоо ингээд Япон яаж ийж Америкийн ялгаа юу вэ гэдэг ингээд
ерөөсө маш том ялгаа байна. Манайх ерөөсө ингээд юмыг аягүйх ингээд чихэт ингээд одоо задалж ингээд заагаад байна. Системжилж заахгүй. Бүхэлд нь ингээд харах боломж алддаггүй юм байна гэж хэлж байгаа байхгүй. Тэр бол бүр яг үнэн байгаад. Одоо жишээ нь хүн нөгөө ингээд хүнийг ингээд хүн ингээд гаднаас нь харуул хүн гэд тань штэ. За одоо жишээ нь гарын үүрэг юу юм, хөлний үүрэг, нүдний үүрэг гэд ингээд мэдчихэж байгаа. А харин манаа нөгөө хөтөлбөр дээр ороод ирэхлээрээ хүнийгээ хүн гэж эхлээд ийм байд юм аа гэж хэлгүүгээр шууд зөвхөн хөлийн гарын ч гэдг юм уу те гэж ингээд детальж ил заагаад байгаа байхгүй юу. Тэгэхээр ингээд нөгөө хүн гэдэг цогц ойлголтоо мэдхгүй болчихж байгаа гэсэн. Нөгөө томор ингээд харч чадахгүй. Тэгээ энийг юунд яаж хэрэгэлдэг гэдэг хэрэглээгээ мэдхгүй. Үүргийн нэгсэн авах хамсарлахгүй. Одоо хуруу ал зүгээр хурууны судс, тийм судстай юм аа гэж ингээд үзээд байгаа болохоос ш хурууны яаж хэрэглэгддэг гэдгийг нэг тийм одоо яг одоо зааж практик одоо нэг ойлголтын сайн хөхгүй байна. Одоо зүгээр л хийхээ зүгээр л бод бод унш унш те бич бич гэдэг юм стайл гэдэг. Стайл гэдэг. Тэрнээс энэ нь одоо ямар чухал юм те юунд хэрэглэгддэг ингээд нэг тийм нэг гоё сонирхолтой болгоод практиктай холбооч гэдэг юм уу. Нэг юм шинжлэх ухааны хүүхдэд юм сэтл өгөх гэдэг юм уу. Тэр талаасаа жоохон дотмог гэдэг болов гэж ер нь их анзаарах. Гэхдээ яг хуу сүүлийн үед хөтөлбөрөөр шинжлэе сайжруулах гээд нэлээ хичээж байгаа гэдэг нь харагдаж байгаа. Удахгүй тэгээ нэг 5 юм уу 10 жилийн дараа арай өөр болох аа гэж мэдчихэж байгаа. Энэ бол одоо боловсролын төв ажиллаж эхэлсэн хүүхдүүдэд сургалтын үйл ажиллагаа явуулж эхэлснээс хойш гарч байгаа маш олон үр дүнгуудын жишээ. Тэр сая бол одоо анагаахад сураад Японд сураад ингээд олон улсад сурсан оюутны тухайд ярьлаа л да бас жишээ болгоод тий. Тэгэхээр эргээд юу нэ суралцж агаад амжилт гаргаад та бүхэнтэй холбогдож байгаа үр дүнгууд нэлээ олон уялдаатай байгаа байх. Тэгээ ээж аваад ч гэсэн хүүхдүүдэд авчирчаад нөгөө хоцрогдол нь арилгаад ирэхээр бас талархсан сэтгэлээ маш их илэрхийлдэг баг. Гэхдээ хүүхдийн тухайд бас хурдан удаа ойлгоц гэл ингээл янз янз гэдэг баг. Тэгээ сурах төвшнгээ юу. Тийм. Тэгээд ер нь яг үгүй одоо дандаа л ахан сурсан их ч сурсан одоо ингээд өмнө бас сурж байгаа найз нь сурж байгаа гэсэн хүмүүс л одоо ер нь манайхаар ихэддэг тийм. За тэгээд хөтөлбөрийн хувьд бол бас тийм байна. Дээрээс нь хоцрогдоод байгаа шалтгаануудыг бол ингэж бас харж байна. Тэгээд дээрээс нь нөгөө нэг манай дээр бол багш нар яг сэтгэл зүйтэй маш их ойрхон ажиллаж байгаа. Манай багш нарын хувьд одоо юу гэдгийг нөгөө хүүхдийг зөвхөн хичээл хийх гэхээс илүүтэй бас тухайн хүүхэд нь яагаад хичээлээ хийх ёстой юм гэдэг талаас нь одоо энэ яг чамд ямар одоо амьдралын хэрэгтэй юм гэдэг талаас нь нэлээд их бас ярьдаг. Тийм. Нэлээд дотн байдаг гэж ойлгож олон багш нар маань. Гэхдээ дотн хэрэг нөгөө зөв талаар нь бас айгүй эрэг талаас нь ойлгож ярилцдаг. Агай их хүүхдүүдтэйгээ ярилцдаг. Нөгөө яг хит яг би бол багш гэдэг нэг зайхаа барьсан үнцгүр биш. Яг нөгөө нэг нэлээ юм тухайн хүүхдийнхээ ирээдүй санаа зовсон байдлаар тэгж нэлээ их тийм ойрхон ярилцдаг. Тэгээ тэр нь маш их нөлөөлдөг гэж ярьдаг л та өчтөрхөн би одоос багш нартайгаа өдөржингөөл яриа хийж суллаа. Тэгээд багш нарын маань ярьж байгаа зүйлсүүд нь тэр ерөөсөө нүдэнд нь гэрэл асаал ингээд ярьж байгаа нь яг ингээ хүүхдүүдтэй ингээд яриа хийгээд яриа хэсэг гэж байгаа л нэг нэлээд чухал яриа хийдэг гэж байгаа. Тэгэнгүүт л ингээл хүүхдүүдийн итвэх тэгээ тэр гаргаж байгаа амжилт нь бүр ингээд илт бүр шал өөр болдог. Тухайн хүүхдийн бүр нүдний хаарт те ингээд ер нь хийж байгаа үйл мэдлэлт нь бүр шал өөр болчихдог. Тэгэхээр энэ яриа хүүхдүүдтэйгээ ярилцсан гэдэг хамгийн чухал зүйл байгаа гэдэг багш нар маань шинэ ярьж байгаа байхгүй тийм тийм энэ бол үнэхээр чухал хүн чинь өсөлтөлийн амтан шүү дээ нөгөө дарамтлаа хийхийг гэхээс илүүтэй ярилцсан нь маш их чухал байгаа тэгэхээр багш нарыг бас хүүхдүүдтэйгээ их ярилцаа сайл гэж боддог эцэгчүүдийг ч гэсэн мөн адилхаагүй тийм хүүхдүүдтэйгээ маш их ярилцаа сай сонсоо сай тэгээ тэр хүүхдүүдийн онцлогт нь тохирсон байдлаар одоо хандаасай тийм хичээлээ заагаасай хандаасай гэж бас хэлмээр байна. Тийм. Нэгэнтээ хүүхдүүдтэй ажилладаг хүний үед ер нь хүүхдүүдтэй ажиллахын одоо сайхнаас төрдөг. Ерөөсөө хүн чинь одоо яг л хобби л болчиход юм л да тийм. Үнэхээр гайхалтай шүү дээ.
Тэгээд яг миний өөрийн чинь хүсэл юу вэ гэхээр топ genius гэдэг ингээд байгаа, оршин байгаа зүйл гэдэг бол ерөөсөө миний хувьд айгүй том нөгөө хүүхдүүдтэй уулзах боломж гэж харж байгаа. Тэгээд би бас чадлынхаа хэрээр Монгол улсынхаа хүүхдүүдэд туслах айгүй том тийм боломж л гэж харж хэлдэг. Тийм тэгээд яг өөрөө хувьд бол ерөөсөө яг миний бол зүгээр Монгол улстай оруулж байгаа нэг их оронч үйл хэрэг гэдэг шиг тэгж л яг бодчих идэл те. Ямар гоё. Тэгээд тэрийг бол одоо багш нартайгаа нэг ярьдаг гэдэг ярэ гэдэг ан тустай ярэ гэдэг ан ерөөсөө энэ талаар л маш их ярьдаг. Нэрэл альва хичээл ойлгоогүй хүүхэд чимээгүй байдаг, ард суудаг, ичдэг, бүрэг дорой болдог тий. Хүн одоо нөгөө ойлгоод ирэхээрээ би гээд урд нь гараал нөгөө нүдэнд нь ястаас нөгөө гэрэл цацраал нүрэнд нь мишээл татраад ичиж зовхгүй бас ингээд нээлттэй болж эхэлдэг юм шиг санагддаг. Тэгэхээр олон хүүхдүүдэд одоо хичээлийн хоцрогдлоос найрлах, ерөхий боловсролын сургуулаа төгсөөд амьдралын одоо гараага зөв тавихт нь ерөхий боловсролын эсэлтийн ерөхий шалгалт өгөхт нь бас төвшиг тусдим болдог. Танай хамт олонд бас яг харахгүй баярлаа гэж хэлмээр байна. Хаяг байршлуудын хувьд бас асуумаар байна. Одоо салбарууд нь маш олон болоосаа гэж хүсдэг. Яагаад тэгэхээр тэр болгон одоо бид хүүхдээ зөөх завгүйгээсээ болоод бас сургалтанд явуулж чаддгүй. Гэтэл одоо нөгөө магадгүй манай гэрийн ойролцоо топ чинээс байх юм бол би хүүхдээ ингээд сэтгэл зовхгүйгээр явуулмаар байна л та. Харин тийм тэгээд одоо ийм хүсэлтүүд бол ерөөсөө байнга л эртгэлтэй. За орон нутагт ч гэсэн ирээч гэдэг. Тэгээд за бүр байр савын ч гэсэн бэлтээд өгөө гэдэг. Тэгтээ яг нөгөө яг багш нарын хүрэлцээ тэгээд гэдэг бол ерөөсөө бас жоохон мэддэж хэрэг хязгаарлагдмал аль юм чи яг нөөц болцоо гэдэг зүйл хязгаарлагдмал байдаг учраас тэр дээр чанарч байгаа тийм тийм маш их боддог. Тэгээд ойлгох хичээж байгаа. За салбаруудын хувьд болохоор одоо гурван салбартай байгаа юм. Тэгээд гурав дахь салбар маань гэхдээ одоо бас нөгөө нэг эхний салбар руугаас нийлэх гэдэл байна л да. За эхний салбар бол Grand Plaza дээр байдаг. Энийг бол хамгийн сайн мэддэг хүмүүс тийм хамгийн сайн мэдж байгаа. Grand Plaza дээр хоёр дахь салбар маань Gigantent байдаг. За гурав дахь салбар маань болохоор одоо энэ нөгөө хаан хийст байдаг River Garden-ы. Тэгээд нөгөө багш наар их хол байна. Тийшээ очиход маш их хүндрэлтэй байна гэдэг нөгөө тэнд очиж байгаа багш нарыг үтгцэн олчоод байгаа учраас тэнд явж байгаа сургалтуудын хэлбэрийг бол одоо архивлахгүйгээр одоо үлдээгээд манайш чам 3 дахь салбар манай IELTS TOEFL SAT, College Prep гэд gap year одоо gap year авсан хүмүүстэд зориулсан сургалт гэд gap year-ийн сургалт бол ер нь гадуур бас тийм их байдаг юм лээ. Тэгээд ийм одоо сургалтуудыг явуулдаг 3 дахь салбар маань нэгдсэн. Тэгээд энийгээ одоос хүүхдүүдийн хүсэлтийн дагуу ерөөсө Grand Plaza энэ төв хаваарл баймаар байна гэх хүүхдүүд ч ихсэн маш их хүсэлтүүд ерөөсө учраас энэ сургалт одоо Grand Plaza-гийн руугаа авчирж байгаа. Тэгээд хаан хийс рүү гих мэтл нөгөө нэг юм нөгөө орон зай хязгаарлалт гэдэг ч бас жоохон хүндрэл байдаг. Тэгэхээр одоо орон нутагт ч гэдэг юм уу бүрх хүндрэлтэй л байх байх л та тийм ээ. А ийм байгаа. Одоохондоо бол ер нь яг хаяг байршлын үед бол Grand Plaza гэгэнтнэр байгаа гэж ойлгож болно. Тийм. Аль хичээлүүдийг ер нь төлхөө илүү сонгож суралцж байна? Аль хичээлийнхэн одоо хоцрогдлыг арилгахыг төлхөө үзэж байна? Яг анги ангиас янз бүр одоо жишээ нь бага ангийн хүүхдүүд бол мэдээч хэрэг математик одоо монгол хэл тийм ээ. За дунд ангийнхан бол ерөөсөө за мөн адилхан мат монгол хэл за тэгээ физик хэм тийм за эсэлт өрхөө шалгалтын бэлтгэж 11 12-ийн хүүхдүүд бол яг хөө цогсууд гэл та 11 12-ийнхэн болвол нөгөө долоон төрлийн хичээлэрээ мат физик хэм биологи англи хэл нийгэм монгол хэл гээд ер нь жигтгэ сурна төлхөө гэх юм болвол англи хэл мат Тэгээ миний ажиглаж нарч гэсэн яг хүүхдүүд нь англи хэл, математик гэл тээ. Жохон ер нь хэцүү л дээ. Бус нь нөгөө чухал биш мэтэр гэж боддгоо байх зүгээр жохон илүү ойлгодгоо уучраас чинь
гэж тавтлага авах шаардлагатай гэж бат англиар авдаг. Хэлтэй болохыг бол зайлшгүй шаардж байна. Тэгэхээр одоо хин хөнгөл англи хэлний сургалт, бусад хэлний сургалтын төвөдөд бас хандах шаардлага бий болоод байна л да. Бид хэлгүй учраас хөлгүй одоо тушаатай мэт магадгүй маш олон мэдээллээс хоцрох бусад боломжуудаа алдах ч юм уу тий. Одоо тэг хэлтэй бол хөлтэй мэдээж англи хэл гэдэг бол ерөөсөө одоо глобал нийгэмд бол хамгийн номер 1 чухал зүйл болчиход байгаа. Тэгэхээр бол англи хэлийг маш сайн одоо сурах хэрэгтэй байгаа. Тийм тэгээд энэ дээр бол нэлээх анхаарч байгаа. Чухал хөтөлбөрүүд гарч байгаа. За нөгөө вебсайт гэд хэлсэн. Вебсайт манах топ дундуур зураас genius.cgmn гэд вебсайт ажиллаж байгаа. Тэгэхээр юу гэдгийг нөгөө салбар гэд нэхээс илүүтэй бид нэр аль болох нөгөө технологиг ашиглаад бүх хүмүүстэд хүртээмжтэй, нээлттэй, ил тод байх одоо өгн боловсрал маань тийм байх хэрэгтэй гэж үздэг л те. Тэгэхээр байх зорилгоор бид нэр вебсайтаа ажиллаж байгаа. Тэгэхээр заавал салбар энэ төрхгүйс манай вебсайтаар хандаад сургалтуудаа аваас ораарэ гэж бас хэлмээр байна. Дижитал технологиг ашиглаад бас явдал суудлгүйгээр те. За баярлалаа. Нэвтрүүлэг дуусгасны хариулагч сануулж байна. Нэвтрүүлгийн төгсгөлд бас сургалтын одоо өөрчлөлт одоо хөтөлбөрт өөрчлөлт орсон хугацааны хувьд тийм ээ. Энд төлбөрийн тухайд бас хөнгөлөлтүүдийг үзүүлж байна. Энэ талаар ахаад нэг мэдээллийг хүргэж тавилаа арайгаа өндөрлөв. Аха. За яг хуу манайх одоо 1-12-ийн бүхэл ангийн хүүхдүүдтэй яг өөр өөр сарын өөр хөтөлбөрүүд байдаг юм бол одоо ангиуд нь бол мэдээж хэрэг нас насаараа тусдаа ордгороо орно. Гэхдээ хөтөлбөр бол яг 2 сарын хугацаанд одоо 80 цагийн хөтөлбөр 7 хоногийн 3 өдөр ороод жилийн бүс цагаараа ингээд суугаа явж байна. А төлбөр бол нэлээх одоо үндсэн төлбөр маань яг буцаад бид нэр ковидын өмнө ямар байсан яг тэр үнээрээ болгсон байгаа. Тий 2 сарын 1 хичээлийн төлбөр нь одоо 450 сая төгрөг болсон. Тий. За таатай сайхан мэдээлэл дуулгасанд баярлалаа. Энэ цаг үед ч одоо бүхэл юм нэмэгдээд энэ үхэхээс эргээд хуучин үнэндээ очиж байгаа тохиолдлууд ер нь л маш хоорон шүү. Тэгээд яг тухайн одоо цаг үеэ мэдрээд тийм ээ хүүхдүүдэд маань хэрэгцээ шаардлагатай ээж аавуудад бас боломжуудыг бий болгосон танай хамт олонд баярлалаа. Тэгээд сургах их үйлстэн амжилтыг хүсье. Олон хүүхдүүдийн одоо боломжийг нээж өгөөрэй. За та бүхэн ч гэсэн маш их баярлалаа гэж хэлье. За тэгээд бүгдэнд нь бас ирж байгаа одоо энэ улсын шалгалтуудад нь илтгэрхээ шалгалтуудад нь хүүхдүүдтэй амжилт хүсье. За баярлалаа. Бидний ярилцлагын туршид бас хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Энэ удаагийн ярилцлагаараа бид Top Genius боловсролын төвийн одоо тодорхой мэдээллийг үзэгч танд өгч чадсан болов уу гэж бодож байна. Тэгээд энэ удаагийн зочноор Top Genius боловсролын төвийн захирал Майд Цэцэг өрөгдөн оролцлоо. Хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа.